Үзэгчид ээ Sale Time арилжааны нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаарт Viva сувенирийн дэлгүүр оролцож байна. За, энэхүү дэлгүүр нь олон төрлийн сувенирыг одоо худалдаалахаас гадна гоёл чимэглэлийн эд зүйлс, мөн дээрээс нь таны албан байгууллага болон гэрийнхэний ханыг чимэхээр за уран зураг болон гар урлаар бүтээгдсэн одоо сувдаар хэлхэсэн Таиландын заанан бүтээлүүд байгаа юм биш үү. За, хайртай дотныхоо хэн нэгэндээ та энэхүү одоо сувенирээс худалдан аваад сонгоод өгөхийг хүсэж байгаа бол таны сонголт Viva сувенирийн дэлгүүр байх болно. За, үзэгчид ээ, энэхүү дэлгүүрийн дэлгэрэнгүй мэдээлэлтэй нь одоо бүгдээрээ танилцацгаая. Чанартай болгон хэд өндөр үнэтэй байдаг гэвэл өрөөсгөл ойлголт юм. Хурим найрын бэлэг, сэтгэл шингэж, чанар хангалуулан шинэтлэг хэрнээ үнэтэй биш сувенир хэрэгтэй байгаа бол Viva Shop-д зочлоорой. Монголд урд хожид орж ирж байгаагүй алтад мал, өндөр морьд, хүчирхэг том шонхор, мөнгөлөг бүргэд, сүрлэг арслан, хос шувууд зэрэг олон төрлийн сувенирүүд энд харьцангуй хямд үнээр худалдаалагдаж байна. 20 давай компани онгоц, дэлхийн бөмбөрцөг болон глобус зөвхөн Viva Shop-д л онцгой хямд үнээр худалдаалагдаж байна. Ханын болон ширээний гоёмсог цагнууд, усан онгоц, мөнгөн чимэглэлтэй нандин шигтгээтэй болор таваг, лааны ганган суурийг боломжийн үнээр худалдан авахыг хүсэх юм бол Viva-г зориорой. Албан тушаал дэвшсэн, сургууль төгссөн, шагнал авсан гээд эрэгтэй хүнд өгөх бэлэг тун ховор байдаг шүү дээ. Тэгвэл та Viva Shop-д зочилсноор энэ бүхэн асуудал биш боллоо. Ширээний босс сувенирүүд, гангаар хийсэн сөнөөгч онгоц, байлдааны торпедо усан онгоц зэрэг чанарлаг сувенирыг зөвхөн та эндээс л харж болох юм. Орд харш мэт байранд амьдрах хүмүүсийн сонирхох болсон гоёмсог, шаазан сүйх тэрэг, гурвал хөгжимчин, гангар шаазан, хос тагтаа зэрэг классик сувенир олон янзаар Viva-д худалдаалагдаж байна. Зохиолч, хөгжимчин, уяач, нисгэгч, сэтгүүлч тэр ч байтугай хуульч мэргэжилтэй хүнд өгөх тусгай бэлгийг Viva л оруулж ирдэг. Хууль цаасны охин тэнгэр Фемида бурхныг том жижиг хоёр янзаар худалдаалж байна. Таиландын гар урчуудын 1-2 кг тан сувдаар хатгаж оёсон хос заан, хүчит луу зэрэг ханын чимэглэлүүдийг та хямд үнээр худалдаа аваарай. Viva-гийн нэрийн хуудас болсон Pakistan War зан морьдын шинэ загвар ирснийг үзэгч та бүхэндээ дуулгахад таатай байна. Чанартай юм болгон хэд үнэтэй байдаггүй. Viva Shop-д зочлоорой. За, үзэгч та бүхэнд Viva сувенирийн дэлгүүрийн зарим нэг бараа бүтээгдэхүүнийг танилцууллаа. Та өшөө илүү сайхан зүйлийг харахыг хүсэж байгаа бол Улаанбаатар их дэлгүүрийн дөрвөн давхарт байрлах Viva сувенирийн дэлгүүрийг зориорой. Хайртай дотныхоо хэн нэгэнд та бэлэг дурсгалынхаа зүйлийг сонгож чадахгүй байгаа бол за мөн албан байгууллага болон найз нөхдөдөө юу бэлэглэхээ мэдэхгүй байгаа бол таны сонголт Viva сувенирийн дэлгүүр байх болно гэдэгт итгэлтэй байна. Үзэгч та бүхэнд хаягийг дуулгая. Улаанбаатар их дэлгүүрийн 4-р давхар, Sky их дэлгүүрийн 2-дугаар давхар, Viva Shop ажиллаж байна. Харилцах утасны дугаарыг үзэгч та бүхэнд дуулгая. 99 12 88 29 99 15 тэгс 69 96 тэгс 88 29.